За онийхний 9 сард монголчууд гадаад улсуудад аялахдаа 671.4 сая Америк доллар зарцуулсан байна. Энэ нь өмнөх оноос бол 23 орчим сая Америк доллараар өссөн үзүүлэлт бол болохыг төлбөрийн тэнцлийн тайлангаас энхүү харж болохоор байна. Харин ор хурцлалыг харуул 447.5 сая Америк доллар бүртгэгджээ. Энэ нь мөн одоо өмнөх оны мөн үеэс бол ойролцоогоор 63 сая Америк доллараар өссөн үзүүлэлт болохыг харж байна. За аялал жуулчлалын салбар дахь төлбөрийн тэнцлийг ашигтай гаргахын тулд тусгай сонирхлын аялал жуулчлалыг бодлогоор хөгжүүлэх хэрэгтэйг салбарын төлөөлөл онцолж байлаа. За энэ салбарт бизнес эрхлэгчид зуны саруудад л үргэлжилдэг аялал жуулчлалыг мөчлөхийг нь уртсгаж, бусад удирдлуудад жуурсыг татах эсвэл томоохон арга хэмжээ зохион байгуулах зэрэгээр идэвхжүүлэлт хийх хэрэгтэйг хэлж байсан юм а. Бидээ аялагч нар бүрэн аялах тийм бүрэн ээлтэй тийм сонирхолтой орн бас биш. Манад тийм Диснейленд байхгүй байна. Эсвэл зоопаркууд юм уу. Тэр ерөнхийдөө тийм аяллууд явагддаг тийм суур үйлчлэгээний дэд бүтцүүд нь бүрэн хангадаагүй байна л да. Дотоодын аялагч нараа бол харин тэгж явуулж явах хэвээр. Хариуцлагатай ногоон аялагч бай, хоггүй аялагч бай гэдэг Улаанбаатарчууд өөрсдөө бие дагаад хөдөө явж байгаа. Манад бие даа аялагч нарын сегмент нь илүү дотоодын аялал дээр хүчтэй байдаг гэж хэлж болно. Special буюу таны ярьж байгаа зүйлүүд Монгол ерөөсөө л дэлхийн зах зээл дээр тусгай сонирхлын аялал орно байхгүй. Монгол руу тийм ерөнхий Парист аялдаг жуулчин юм уу, Бангкокгийн жуулчин ирэхгүй. Яг Монголын тусгай сонирхол. Тийм учраас тусгай сонирхлын аяллыг хөгжүүлэхэд өөрөө тусгай бодлогууд, онилсон бодлогууд хэрэгтэй байдаг. Тэрнээс ийм том ерөнхий юм болов. Тийм учраас Монгол улсын засгийн газраас тэр бүсчилсэн хөгжил гэж явуулаад байгаа. Шийдэл баруун аймагта тий одоо тэр адлын явдлын ууланд авирдаг янз бүрийн сорилттой альпинаас ахуулаад зүгээр трекинг хүртэлх тэр чиглэлүүдийг хэрэгжүүлдэг бүр яг ийм нэг одоо уулыгаа тойрсон, нэг бэлчээрийгээ тойрсон аялал жуулчлалын газрын болон үйлчлэгээний менежмент аюулгүй байдлын зохицуулалт илүү хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Ер нь бол энд бидний зүйлийг яриад байгаа. Аялал жуулчлалын танхимыг байгуулчихъя. Тэгээд маш олон тэр сургалтууд, тийм ээ, стандартууд, үнэлгээнүүдээ салбар өөрөө хийгээ явчихъя. Энэ төр заавал оролцоол хааж богдох шаардлагагүй шүү дээ, тийм ээ. Нийтээрээ ингээд энийг хийж чадах юм бол энэ бол хамгийн түрүүлж бий болох боломжтой салбар. Энэ дотроо өнөөдөр Европын аялал жуулчлалээс илүү хятадын одоо энэ аялал жуулчлал одоо гадагшаага аялж байгаа төлж байгаа мөнгө гэдэг чинь дэлхийд хамгийн том зах зээл болчиход байна шүү дээ. Эндээс л бүгдээрээ одоо жуулч явах гэж өрсөлдөж байна. Бид хаяанд зэрэгцэж орчиж байж үнийг хийж чадахгүй ганд бидраас хамаарат байна. Монгол аялал жуулчлалын салбараа хөгжүүлэх гэж хичээж байгаа. Үүнийхээ тулд багагүй хэмжээний хөрөнгөч зарцуулсан. Тухайлбал Герман улсад таниулах өдөрлөг хийсэн нь миний бахархлыг төрүүлсэн. Тэр үеэр тэд Монголын үндэсний наадам баярыг сурталчилж байлаа. Гэвч хүний бодлоор Монголын аялал жуулчлалын салбар, тур оператор компаниудад жилд нэг болдог энэ баярын үеэр тусалцаа төдийлөн хэрэггүй болов. Зочид буудлууд угаасаа энэ үеэр дүүрэн байдаг. Санамсаргүй тохиолдол байсан уу эсвэл төлөвлөсөн ажил байсан уу? Дараа жил нь Асамын чуулга уулзалт Монгол зохион байгуулагдаж байлаа. Энэ чуулга уулзалт нь наадмын үеэр болсон нь тур оператор компаниудад маш сөрөг нөлөө үзүүлсэн. Тэм учраас засгийн газраас тур оператор компаниудыг дэмжиж угийн богинохон аялал жуулчлалын улирлыг сунгаж хүйтний улиралд хурал зөвлөгөө бусад арга хэмжээнүүдийг зохион байгуулах нь зүйтэй юм. Монголд 9-р сар, 10-р сар сайхан сарууд шүү дээ. 5-р сар бас сайхан сар. Арктикт хүртэл аялал жуулчлал байна. Хүмүүс үстэдэл далайн хавийн арсан гутал өмсөдөл цагаан бавгаа үзэхээр Арктикийг зорж байна. Арктик жил ирэх тусам хүмүүсийн аялах дуртай газар болон хуурж хэдэн мянган жуулчин хүлээн авсан байна. За Швейцарийн тансаг брэнд Grovel Force-ийн handmade нэг бугуун цаганд 95% гар ажиллагаа орсон байна. Механик цагнуудад тодорхой хэмжээний гар ажиллагаа ордогч үүн шиг тохиолдол ховор юм байна. Одоогоор handmade one бугуун цагийг нэг ширхгийг үйлдвэрлэдэг байгаа. Гар ажиллагаа орсон 800 гаруй хэсгээс бүрдэх энэ цагийг үйлдвэрлэхэд ойролцоогоор 6,000 цаг шаардлагатай байжээ. 755,000 Америк долларын үнэтэй энэ цагаа компани жилд 2-3 үйлдвэрлэхийг зорж байгаа юм байна. Тэгэхээр зах зээлийн өрсөлдөөний хувьд 200 жилийн түүхтэй бөгөөд брендийн байгаль фантаз дизайнтай гэрэлтүүлэг бүхий Butterfly цаг гэхэд 52,000 Америк долларын үнэтэй байна. Мөн Audemars Piguet брендийн цагаан одоо алтаар бүрсэн Millionaire цаг бол 53,000 Америк долларын үнэтэй бөгөөд энэ загвар нь зарим талаараа handmade one-тай төстэй юм байна. Тэгвэл тансаг зэрэглэлийн автомашин үйлдвэрлэж Aston Martin Lagonda Global Holdings үйл ажиллагааных нь ашиг нь
3 дугаар үйлдэл 51%-аар буурсан байна. Их Британд Brexit-ийн тодорхойгүй нөхцөл байдал үргэлжилж байгаа мөн томоохон эдийн засгуудад эдийн засгийн өсөлт саарсан зэрэг нь бол Aston Martin-ы үзүүлэлтэд инхүү сөргөөр нөлөөлжээ. Компани өсөлт бүхэлдээ удаашаад байгаа энэ үед ашиг буурсан ч орлого нь өмнөх жилийнхээс 13%-аар өссөн сэтгэл хангалуун байгаа гэж компани гүйцэх захирал бол хэлж байсан юм. За ойрын ирээдүйд одоо байдал сэргэнэ гэж харж байгаа тэрээрээ илэрхийллээ. Тухайлбал шинээр гарах DBX SUV-ийн компани орлогыг өсгөх гэсэн хүлээлттэй байна. За Aston Martin-ы тухайд уламжлалт спорт загваруудын эрэлт буурч байгаа учраас шинэ загваруудтай илүү найдлага тавьж байгаа юм. Саяхан Бээжин танилцуулсан DBX SUV-ийн үйлдвэрлэл нь 2020 оны 2 дугаар улирлаас эхлэх юм байна. Худалдаалах үнэ нь $190,000 байхаар тогтжээ. За тэгвэл Tiffany & Co. LVMH Group-ийн тавьсан худалдаа авах үнийн саналыг өсгөхийг хүсжээ. Тансаг үнэт эдлийн компани 14.5 тэрбум Америк долларыг хэтэрхий доогуур үнэлгээ гэж үзсэн LVMH Group-ийг үнийн саналаа өсгөхийг хүссэн байна. За тэгсэн тохиолдолд Tiffany & Co. хэлцэл нээлттэй хандаж магадгүй байгаа бөгөөд LVMH Group шинэ саналын талаар хэлцэж байгаа юм байна. Харин компаниуд одоохондоо энэ талаар тайлбар өгөөгүй байна. Францын Louis Vuitton болон NSC зэрэг тансаг брэндүүдийн брэндүүдийг эзэмшдэг LVMH Group нь 182 настай Tiffany & Co-гийн худалдан авснаар үнэт эдлийн зах зээлээ өргөжүүлэх юм байна. Ялангуяа компани Америк нэгдсэн улсын зах зээлд анхаарлаа хандуулж үйлчлүүлэгчид илүү ойр хүрэх боломжтой гэж үзэж байгааг салбарын шинжээчид хэлж байлаа. За тэгвэл эдгээр мэдээлэлтэй зэрэгцээд LVMH Group-ийн хувьцааны гүйцэх захирал удирдлагын багцыг бол эзэмшдэг гүйцэх захирал Берна Агногийн хөрөнгө ч гэсэндээ өссөн хэвээр байгаа. Түүний хөрөнгийн хэмжээ яг өнөө өглөөний байдлаар бол 99.6 тэрбум Америк долларт бол хүрч өссөнийг бол харж болохоор байгаа юм. Оны эхнээс хойш түүний хөрөнгийн хэмжээ бол ойролцоогоор 31 тэрбум Америк доллараар өссөн байгаа. Энэ 7 хоног түүний хөрөнгө бол хөрөнгийн хэмжээ Bill Gates-ийг бол давж дэлхийн хамгийн чинэлэг эрхмүүдийн тоонд бол жагсаалтад хоёрт ирэмдлэгдэх хэмжээнд бол хүрч өссөн тохиолдол гарсан. За гэсэн хэдиж Louis Vuitton болон Tiffany & Co компаниудын хэлцэлтэй холбоотойгоор Louis Vuitton-ы хувьцааны ханшид гарсан хөдөлгөөний улмаас бол эргэн бол 100 тэрбум Америк доллароос бол доош орж байсныг бол харах хэрэгтэй. За түүний дээр жагсаж байгаа Jeff Bezos болон Bill Gates нарын хөрөнгө харгалзан 111.5 тэрбум, за 109.2 тэрбум Америк доллараар хэмжигдэж байгаа. Jeff Bezos-ийн хөрөнгө энэ он гарснаас хойш 13.4 тэрбум Америк доллараар буурсан байхад Bill Gates-ийн хөрөнгийн хугацаанд бараг 20 тэрбум Америк доллараар өссөнийг бол харж болохоор байгаа. Берна Агногийн хувьд бол ямар ч энэ оны хувьд бол хамгийн чинэлэг ихний 10 эрхэмд бол багтаж байсан бол оны 2 дугаар хагаст бол ийхүү топ 3, топ 5 руу бол орж ирэх болсон юм а. Инновац 2050 зөвхөн Bloomberg телевизээр